эзний өдрийн мэнд хүргэцгээе. Тэгээ та бүхэнтэйг бас ингээд сайхан эргэл туулсан сайхан байна. За бүгд нар хажууд байгаа хүмүүстээ мэдчлээрээ энэ өдөр та миний хажууд сууж байгаад баярлаа. Тэгээ танд хүмүүсээ бол эзний өдрийн мэнд хүргэе. Танихгүй хүмүүсээ бол танилцаад За мөн өнөөдөр бас манай цуглаанд анхудаа ирсэн хүмүүст бас өнөөдөр манай цуглаанд автаа морилороо гэж хэлж байна. Тэгээд цуглааны дараа номдлын дараа бас та бүхэндээ бас тухтай танилцнаа. Тэгээд өнөөдрийн номлол ер нь бид нар цуглааны 15 жилийн ой ийм цуврал номлол явж байгаа. Тэгээд тэрийг та бүхэн өнөөдөр хүртэл ойлгосон гэж бодож байна тийм үү? 15 жилийн ойд зориулсан цуврал 15 номлол явагдаж байгаа. За энэ цуврал 15 номлол маань Библийн шин гэрээ болон хуучин гэрээнээ сонгож авсан. Аа тэгээд итгэвч бидний амьдралд хэрэгтэй, нэн хэрэгтэй олон чухал 15 Библийн ишлэлээр бид нар цуврал номлол явуулж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ 15 Библийн ишлэлийг бид нар ингээд чэйжлээд яваад байх юм бол ер нь бол алдахгүй гэсэн үг шүү дээ. Нэгсүгээр ер нь бидний итгэлийн амьдралын тийм чухал суур Библийн 15 ишлэлийг бид нар сурч чадна гэсэн. За өнөөдрийн бидний хамтдаа суралцах ишлэл болохоор бас юу шинэ гэрээнээс нэгэн ишлэл байгаа. За энэ маань ингэж явна тийм үү. За 2-р Коринфийн 9-р бүлгийн 8-р ишлэл байгаа. Тэгэхээр энэ ишлэлийг өнөөдөр бид нар хамтдаа чэйжлэх ёстой. Тэгэд энэ ишлэл маань өнөөдөр бидний амьдралд яг юу хийж байна гэдэг талаар өнөөдөр бүгдээр хамтдаа суралцсан. За эхлээд бүгдээр 2-р Коринфийн 9-р бүлгийн 18-р ишлэлийг бүгдээрээ хамтдаа сайхан уншицгаая. За 1:23. Бурхан бүх нэгүслийг та нарт бэлхаах чадалтай. Тэгэхээр та нар үргэлж юм бүхэнд бүрэн хангалуун байдалтай байж альваа сайн үйлд үргэлж илбэг баян байх болно. За одоо бид нар танарт гэж унших оронд надад гэж бүгдээр уншъя заяо. Тэгэхээр бурхан бүх нэгүслийг танад дэлхий оронд бурхан бүх нэгүслийг надад гэж бүгдээр уншаад үзээрэй. За бүгдээр дахиад хамтдаа уншъя 1:23. Бурхан бүх нэгүслийг надад бэлгаах чадртай. Тинхүү надад үргэлж юм бүхэнд. Тинхүү надад биш энэ. Тинхүү би юм байна заяо. Тэгэхээр нөгөө за дахиад бүгдээр уншъя. Бурхан бүх нэгүслийг надад бэлгаах чадртай. Тийхүү би өргөж юм бүхэнд бүрэн хангалуун байж альваа сайн үлд илбэг баян байх болно. Тэгэхээр энэ ишлэл бол хэрвээ бид нар яг энэ ишлэл ер нь юуны тухай ярьж байгаа гэвэл Паул агш Коринфотын чуулганыханд бичсэн. За энэ бол мэдээж манай ер нь 1-р зуун үед одоогоос бараг 2000-ад гарын жилийн өмнө бичигдэж байгаа. За Паул аш Коринфотод сайн мэдээ тараахаар очсон чинь тэнд аль хэдийн нэг цуглаан байгуулагдсан байна. Тийм үү? За тэгээд тэр цуглааны хүмүүстэй уулзаад тэгээд ариун сүнсний одоо тийе тухай яриа тэр чуулган өсөөд үржээд тэгээд Паул аш Коринф гэдэг хотод 1 жил 6 сар амьдэрсэн байна. Тэгэхээр тухайн үед Паул аш нэг газар 1 жил 6 сар амьдрна гэдэг бол маш ховор үзэгдэл. Яагаад гэвэл хамгийн чухал хоттоо тэрээр их удаан байдаг. Тэгэхээр Коринфод хот одоо ч гэсэн байгаа шүү дээ. Коринфод юугаараа тухайн үед хамгийн том чухал зүйл байсан гэвэл тухайн үед Ромын эзэнт гүрний худалдаа, ажилдэр, тэгээд усан бомбын гол нөлөө бүхий тим хот байсан байна. Надад хамт энэ үгдэрэ. Тэгэхээр Коринфод төр яг л Европоос ирсэн усан онгоцонд Коринфотын бомбд төр буугаад тэгээд тэндээсээ дараагийнхаа усан онгоц руу каргого ачаад Аз руу явуулдаг. Нэгсэн нь манай Окленд гэсэн үг. Тэ? Окленд чиг. Тэгэхээр тийм чухал хотод Паул агш чуулганыг 1 жил 6 сарын турш тарьсан байна. За ингээд чуулган хүчтэй болсон. Чуулганд янз бүрийн асуудлууд байсан. Паул агш Коринфотын цуглааныханд ойролцоогоор 4 удаагийн захилт бичсэн байна. За бидний энэ уншаад захиан бол Паул агшийн 4 дахь захилт, гэхдээ Библиэд ичсэн 2 дахь захилт нь. Тэгээд Коринфотын цуглаан хэдийгээр олон янзын асуудалтай байсан боловч тэр цуглаанаас дамжуулан Паул агш юу авахыг хүссэн гэвэл Иерусалим хотод байсан чуулганы итгэжнэр зориулж мөнгөн хандив цуглуулах тийм хүсэлтэй байсан байна. Надад хамт энэ бүгдээрээ. Тэгэхээр энэ 2-р Коринфийн 8-9-р бүлэг юуны тухай өгүүлсэн байх нь вэ?
2-р Коринфын 8-9-р бүлэг болохоор Коринфын чуулганы итгэгч нараар дамжуулан Паул агш тэ одоо санхүү босгоод мөнгө босгоод а тэгээд Иерусалим хотод байсан чуулганы итгэгчдийг юрогийн тулд нэгсэндээ тэдний одоо санхүүгийн талаар их чухал зүйлийг заасан гэсэн үг шүү дээ. За би танараас нэг чухал зүйлийг асууя. За өнөөдөр манай одко биш. Манай сүхэ одно хоёр. Сүхэ одно хоёр гэр бүл осныхаа 30 жилийн ойг өнөөдөр тэмдэглэе гэсэн. Та нар бүгд бэлэн байна уу? Тэ? Тэгээд тэр үе маань утгуу гарч ирээд хамт залбруулаад одоо 30 жил болно гэдэг бол 30 жил танилцсандаа нийлээд магадгүй 40 жил ч юм уу, тэ? Тэгээд бүгд дараа нь тэр түүхийн сонсон юм. Гэр бүлээ 30 жил байгуулсан байна. За гэр бүл байгуулгаж юу хүчтэй байж гэр бүл хүчтэй болох уу? Гэр бүл удаан орсон тогтхын тулд ямар гэр бүлийн хүчирхэгжилт хэрэгтэй вэ? За гэр бүл болоод 20-с дээш болсон манайх шиг гэр бүлүүд хариулаарай. Юу гэж бодож байна уу? Гэр бүл хүчтэй байханд бол юу хүчтэй байх хэрэгтэй вэ? Итгэл, харилцаа, тэ? Тэсэр дэвчээр манай боогийн гэрлэг өмөртөө хэлж дээ. Айгуу чухал юм хэлж дээ. Твчээр гэж дээ. Тэгэхээр манай өхтөө сайн сайн ихэл твчээртэй аав нөхөр болох нь айн. Тэ? Твчээр ойлголт, тэ? Мэдээж гэр бүл болно гэдэг бол амаргүй. Тэ? Гэр бүл болгонд асуудал байгаа. Гэр бүл болгонд янз бүрийн харилцааны асуудлууд гардаг. Тэ? Гарахч болно. Гарсаар явах болно. Төгс гэр бүл гэж энэ дэлхийдэр хизээч байхгүй шүү дээ. Гэр бүл осны дараа олон хүмүүс хэлдэг би чамтай суугаагүй бол би үдэд өөр явах, өөр хүн байх гэсэн тэр шиг бодлоо юм гэж байхгүй шүү дээ. Та тэр хүнтэй суугаагүй өөр хүнтэй суусан бол тэр хүндээ дахиад тэр үгийг хэлж байгаа. Тэгэхээр гэр бүл гэдэг бол насан туршийн олон янзын асуудлаар бид нар туулан гардаг. За өнөөдөр бид нар гэр бүлийн санаар хийхгүй учраас ингэж зогсов. Тэгээ гэр бүлийн хүчирхэгжлийн нэг зүйл нь юу гэж бодож байна уу? Яалтчихгүй гэр бүлийн санхүү байгаа. Тийм ээ ч дээ. Хоёулаа биеиндээ хайртай бай гэж бодъё, тэг өглөө босоод би чамд хайртай, чи надад хайртай. А тэгсэн нэ ихнэртэй хүссэн цүнхийг нь аваад өгөх мөнгө байхгүй, нөхөртөө хүссэн машиныг нь аваад өгөх, тийм санхүүгийн боломжгүй бол гэр бүл маань бас хүчтэй болоход бас л нэг зүйл дутагдаж байна. Тэгэхээр гэр бүл хүчтэй байхын тулд заавал санхүүгийн доктортой байлж байгаа. Тэгэхээр өнөөдрийнхэн сургаал бид нарт юуны тухай өгүүлж байгаа нэхлэр өнөөдөр Монгол чуулган 30 жилийн түүхтэй бид нар залгаж байна. Монгол ардчсан хувьсгал 1989 онд, 90 онд тийм магадгүй өнөөдрийн энэ байгаа танхимд байгаа олон миний үеийнхэн болохоор бүгдээр улаан тийм одоо коммунист байж байгаа тийм Сухатрын талбай дээр очиж тэр янз бүрийн хувьсгалд орж ирсэн ус зөндөө байгаа. А бидний дүүнэр магадгүй 30-дангууд тийм 20-дангууд бол энэ төгөөг юу ч мэдэхгүй шүү дээ. Тийм бидний ингээд коммунизм үед амьдарч байсан гэхдээ коммунизм гэдэг чинь яг тийг яах юм гэж асууж байгаа хөсө зөндөө байв. А тэр үед хувьсгал гарсантай зэрэгсээд өнөөдөр Христийн сайн мэдээ Монголд очроод яг айлхан 30 жил болж байна. Хүний насаар бодох юм бол 30 нас гэдэг бол 90 цент гөрсөн амьдрал нь тогтсон, тогтох гэж байгаа, тогтох гэж явж байгаа, твчээр сууж байгаа, твчих гэж байгаа тийм хүмүүсүүдийн одоо насанд ирж байгаа гэсэн. Тэгэхээр өнөөдөр миний бодлоор Монгол чуулган олон янзын зүйлээр бид нар хөгжиж чадж байгаа гэж бодож байна. Монгол чуулган. Бид өнөөдөр магадгүй залбирлаараа хүчтэй байна, тийм. Магадгүй бид нар сайн мэдээ тарахаараа монголчууд хүчтэй байна. Тэгээ монголчууд угаасаа нөгөө дэлхийг эзэлжсэн түүхтэй учраас хаанч амьдрах чадвартай. Илгээл дээрээ бид нар хүчтэй байна. Сүм тарилдаараа хүчтэй байна. Зохион байгуулалтаараа хүчтэй байна. Юу гэдэг магтан дуун хүчтэй байна. Сайн бид нар Чикагод бид нар нэгэн цуглаанд явсан уусад байна гараа өргөрөө. Нэгэн цуглаанд хамгийн гой зүйл нь танад юу байсан? Магадгүй магтан дуун байсан баг, тийм магтан дуун хүчтэй. Тэгээ олон янзын Магдалины багийнхан гарч ирээд дуулж байна. Олон зүйлээр монгол чуулган хүчтэй. Харин 30 жилийн яг энэ тэ одоо түүхээр манай цуглаан болохоор яг 15 жил яг талд нь орж штеп. Нэг сайн хүчтэй бол чадаагүй зүйл бол чуулганы санхүүгийн асуудал. Чуулганы санхүүгийн төлөвшөлт. Нэгсэндээ тухайн чуулганы санхүүгийн төлөвшөлт санхүүгээр хүчтэй байж чадахгүй бол гэр бүл санхүүгээр хүчтэй байж чадахгүй бол гэр бүл хүчтэй чаашаа явах асуудал бол нэлээд хүндтэй болно шүү дээ. Тэгэхээр бид нар бүгдээрээ гэр бүлийнхээ санхүүгийн төлөө санаа зовж байгаа юм тийм биз дээ. Тийм учраас бид нар ялангуяа бид нар энэ цагаачтын тэг нэгдүгээр үеийнхэн бид нар олон цагаар ажиллаж байна. Тийм ээ? Зарим нь 2 ажил хийж, 3 ажил хийж байна. Тэгээ бид нар Америкт орж ирж амьдрахнаас хойш гэр бүлээ тэжээхэд бол олон янзын талаар бид нар зүтгэж байна. Ягаад бид нар санхүүгийн хүчтэй байдлыг бид нар хүсэж байгаа.
А тэрийг бид нар өнөөдөр магадгүй олон жилийн дараа бий болгож байна. За яг үүнтэй адилхан нутгийн чуулганы санхүүгийн төлөвшөлт чуулганы ирээдүйн амьдралд маш их чухал байгаа. Надтай хамт энэ бүгдээрээ. Тэгэхээр Паул агш 1-р Коринфийн 2-р Коринфийн 9-8 дээр за яг урдлын хоёр ишлэгийг өнөөдөр бид нар үзэн чуулган ямар байдлаар бид нар санхүүгүүд хүчтэй байх ёстой вэ гэдэг тал дээр олон зүйлүүдийг ярьсан. За яг энэ зүйлийг ярихаас өмнө бүгдээрээ үүс номын бүгдээрээ төр зур санай. Анхны чуулганы түүх. Ялангуяа үүс номын 4-р бүлэг дээр 30-32-оос 35 дахь ишлэлдэр анхны чуулганы санхүү ямар байсан бэ гэдэг талаар бичсэн. За тэгэхээр хэрвээ бид нар үүс номын 4-р бүлгийг харах юм бол ингэж хэлсэн байгаа. Нааш харж өгдөөрэ. Тухайн үед анхны чуулганы идэвхтэй дунд гачигдж дутагдсан хүмүүс нэгч байсангүй гэж хэлж байна. А тэнд ядуу хүмүүс зөндөө байсан. А гэтэл тэнд гачигдж дутагдсан хүмүүс байхгүй. Яагаад гэвэл чуулганы идэвхтэй нар бүгдээрээ өөрт байгаагаа авчираад газартай нь газраа зарсан байна. Байшингаа байшингаа зарсан байна. А тэгээд эд хөрөнгөө зараад чуулганд авчираад тэгээд тэр нутгийн чуулган хэрэгцээтэй хүмүүс тэгээд санхүүгийн хуваарилтуудыг явуулсан байна гэсэн үг. Тэгэхээр чуулган дотор ямар нэгэн байдлаар санхүүгийн гачигдсан хүмүүс байгаагүй. Нэгсэнд анхны чуулган яасан гэхээр чуулган ерөөсө чуулган бий болсон тэр цагаас эхлээд л анхны чуулган санхүүгийн хувьд хүчтэй байх нь чуулган ямар чухал вэ гэдгийг ойлгож чадсан гэсэн үг. Надтай хамт энэ бүгдээрээ. Тэгээд дахиад бүгдээрээ 1-р зуунд орё да. 1-р зуунд анхны чуулганд хэрэгжсэн анхны цуглаанууд бий болж исэн. За тэгээд тухайн үед нөгөө Ромын том одоо хачлагын дотор чуулган үсэж байгаа. Тэд нар усаас дэмжлэг байхгүй. Нийгмээс нь дэмжлэг байхгүй. Жишээлбэл өнөөдөр Америкт цуглаан гэдэг бол олон талаар усаас дэмжлэг авч байгаа шүү дээ. Надтай хамт энэ бүгдээрээ. Жишээлбэл энэ нэг том талбай байна. Одоо манай энэ Америк цуглааны байр байна, газар байна. Энэ хідэн Скофилд гэж бодож байна ер нь ойролцоогоор. А химж үзүүн байна. Зүгээр барагцаагаар бодъё. Машины талбай байна. За хэрвээ энд бид нар ингээд нэг байшндаа байх юм бол газрын татвар гэж бид нар жилд хэдий гэх үү? Магадгүй 20-30 мянган доллар бид нар тий одоо үл хөдлөлт хөрөнгө татвар гэдээ дуусах дгүй. Харин Америкийн засгийн газар ямар ч цуглааны байрнаас газраас ямар ч татвар авдаггүй. Ягаад? Цуглааныг дэмжиж байна. Хүмүүс цуглаанд ирээсэй гэж хүсэж байна. Цуглааны үйл ажиллагаар дамжуулан нийгэм сайн сайхан зүйл бий болно гэдгийг Америкийн засгийн газар 200 жилийн өмнө мэдэрсэн байх шүү дээ. Тийм учраас үндсэн хөлөндөө оруулсан. Хизээч чуулганы газраас байшингаас татвар энэ үйл хөдлөнгийн татвараас чөлөөтэй. А тэгээд дээр нь чуулганд хандив өгсөн хүмүүс жил болгоны эцэст хандивынхаа цаасыг аваад хандивынхаа нөгөө хідэн төгрөгийн хандив өгсөн бай гэдгийг бид нар цуглаанаас авдаг шүү дээ. А тэгээд бид нар татвардаа оруулаа ботход яах вэ? Таны усад төлөх ёстой байсан татвараас таны цуглаанд өгсөн өргөл чинь шууд хасагддаг. Тэгэхээр ийм олон янзын хөнгөлтүүд өнөөдөр тий бидний амьдарч байгаа газар нутгад байна. Харин 1-р зуунд тийм зүйл байсан уу? Байгаагүй. 1-р зуунд бүх зүйл хачлагдор байсан. Тийм учраас анхны чуулган хөл дээрээ босож зогсохын тулд хамгийн хүчтэй нэг чухал зүйл нь яалтчгүй чуулганы хувь тэд нар хүчтэй зогсох нь чухал юм а гэдгийг анхны чуулганы пастор бол мэдэрсэн байна. За тэгвэл бүгдээ өнөөдрийнхэн сургаалын сэдэв бүгдээ хамтдаа унши 1-2-3. Өнөөдрийн сургаалын гол сэдэв бол яг энэ зүйл. Бурхны, тэгээ эзэн бурхны бүхий л төрлийн нэгүслүүд өглөгч сэтгэлдээ үргэлж дүүрэн байх болно гэсэн. Тэгэхээр өнөөдрийн сэдвийн энэ Паул агшин яг одоо Коринфт хотынх нь хэлж байгаа гол санаа нь бол ердөө л юм. Юу гэсэн гэхээр хэрв та нар бусдын төлөө өөрсдийнхөө үргэлийг өөрсдийнхөө санхүүг зориулах юм болоо эзний бүх талын нэгүсэл тэгээ таны амьдрал дээр бүр дүүрэн бэлхэх болно. Бүх талаар ч дүүрэн бэлхэх болно. Тийм учраас эзэн яг энэ 1-р 2-р Коринфийн 9-р бүлгээр дамжуулан гурван чухал зүйлийг өнөөдөр бид нар сануулж байгаа. Тэр нөхөд бид нар яаж эзний өмнө өглөгч сэтгэлтэй тийм итгэгч нар байх вэ? Яаж бид нар өөрсдийнхөө санхүүгийн амьдрал том хувьсгал ачрах вэ? Яаж бид нар санхүүгийнхээ амьдрал бид нар эргчлөөг авчрах вэ? Бид нар магадгүй санхүүгийн эргчлөөд олоход л олон янзын ном зохиол уншиж исэн байх. Ян зүрийн тэ одоо магадгүй семинар сууж исэн байх. Харин Библийн зарчим юу вэ? Эзэн танд хэрэгцээтэй бүх зүйлийг хангахыг хүсэж байгаа. Эзний бүх төрлийн нэгүсэл бүх нэгүсэл таны амьдрал дээр дүүрэн байхыг хүсэж байна. Надад хамт энэ бүгдээрээ. Харин тэрийг хүлээн авахын тулд бид нар ч юу хэрэгтэй вэ?
бидэнд өөртөө өгөх, бусдыг өрөх, бусдын хэрэгцээнд л өөртөө зориулах тийм сэтгэл бидэнд хамгийн түрүүнд ихэд сух ёстой гэсэн. Тэгэхээр гурван чухал зүйлийг өнөөдөр тав хүндээ яриа. Нэгдүгээр нь итгэгч бидний амьдралд хамгийн түрүүнд хэрэгцээтэй чухал зүйлийг юу гэж хэлсэн гэхлээр бидэнд өгөөмөр сэтгэл хандлагыг өөрсдийнхөө амьдралд бий болгох ёстой. За монголчууд нэг ийм үгийг ярьдаг шүү дээ. Юу гэсэн үг вэ? Өгдөгч хүн өөртөө хаосон гэдэг. Та нар энэ зөв гэж бодож байна уу, буруу гэж бодож байна уу? Магадгүй бид нар хүүхдүүдтэй багаас нь их зург. Оо, миний хүүхдүүд битээх юм өгөөрөө. Яг гэвэл өгдөгч хүн өөртөө хаосон. Магадгүй бид нар баг багтай тийм зүйлүүдийг зөндөө ингэ тархиндаа оруулсан учраас бидний тарих угаагдаад тэгээд одоо бид нар хүнд өгөх гэхлээр хоосорчих гээд байгаа юм шиг санагдаад. Яагаад өглөгч хүн өөртөө хоосон болчих гээд. Тэгээд магадгүй өнөөдрийн бидний нөгөө өгч чаддгүй, бусдыг өрөө чаддгүй, тэгээд бусдад байгаа зүйлээ зориулж чадахгүй байгаа. Нэгсэндээ тэр харам сэтгэл. Магадгүй бидний багаас суусан ч юм уу бүүмэд. А гэхдээ Библи юу гэж хэлсэн гэхлээр энэ зүйлийг хэлсэн байна. Тэгэхээр ийм нэгэн үг байна. Юу гэж нөө? Хармыг тарьдаг хүн хармыг л хураах бол. Харин өгөөмрөөр тарьдаг хүн өгөөмрөөр хураах бол. Тэгэхээр Библийн зарчим яг гэсэн хэлээр хэрв та өгөөмрийг хураахын тулд та яах ёстой вэ хамгийн түрүүнд? Та өөрөө тарих ёстой. Тэгэхээр Библийн хамгийн чухал дээр өгөөмөр сэтгэлийн тэр хандлага, өгөөмөр байх хандлага болохоор хамгийн чухал зүйл нь тэгээд бид нар тарих ёстой байх нь шүү дээ. Тэгээд бид нар тарихыг үйл ажиллагаа хийх ёстой. Өг сэтгэлтэй, ерөөг сэтгэлтэй байх нь итгэгч бидэнд өгөгдсөн хамгийн чухал хандлага. Яагдвал эзэн бурхны өөрийнх нь хандлага ч гэсэн ямар хандлага вэ? Өгдөг хандлага. Өгөх, ерөө хандлагатай. Тэг учраас бид нар бурхны зан чанарыг бид нар амьдралдаа бий болгоё гэвэл бидний хамгийн дөрөв бий болох ёстой хандлага бол бид нар өг хандлагатай байх ёстой. За манай охин одоо 12 дугаар ингэ мэн шүү дээ, тий? А тэгэд энэ жил хичээл дурангуудаа манай охин яасан гэхээр аав би жоохон ажил хийж сурмаар байна. Хүмүүсийн дунд орё, ажил хий. Тэгээ дандаа ингэдэг одоо гэртээ хичээлдээ яваад гэртээ байгаа. Наадаг минийг 7 хоног нийгэм 2 удаа ажилд ор гэд. За тэгээ манай охин нэг сүүшний газар ажилд орлоо 2 3 7 хоног юм уу. За надад дахиад нэг ажил нэмэгдэж байгаа байхгүй. Би ажилд нь хөргөж өгнө, ажлаас нь дахиж түүнийг авна. Ахта хамгийн чухал зүйл нь манай тэр 17 настай охин олон хүмүүсийн дунд ор тэндээс их юм сурж штэ. Ян зүрийн одоо үйлчлүүлэгч нар ирж гинэ. Тэгээд нөгөө нэг сүүшний газар орсон. Тэгээд нөгөө сүүши захиалаа штэ хүмүүстэй. Манай охин ч нөгөө үйлчлэгч учраас захиасан хоолыг ингээл авчирал өгөнгөд зарим хүмүүсүүд нь хоол нөгөө бооцсон хоол штэ тий. Боогод өгсөн нөгөө сүүши тэрийг задлаа заг нүдэн дээр нь. Тэгээд ингээд бүх сүүшнүүдэ хараад тэгээ энэ дээр ийм сонс дутуу байна. Тэн дээр тийм юм дутуу нэг бүр нарийн хардаг тийм үйлчлэгч байна гэж. Тэгээ гомд гаргадаг. Та нар яагаад тэрийг надад би 15 жил танаагаар үйлчлээ тийм юм дутуу байна гэд. За манай 17 настай охин загинжин гинэ. Бараг манай охин ямар тэр тогооч нь биш. Тэгээ манай охин уучлаарай би тогоочтой хэлье гэд. Тэгээ би бол дотроо баярлж байгаа байхгүй юу? Тэр охин юм сурж ш тэндээс. Дандаа ингэ гой яаж та аав ээж нар байдгүй юм байна гэдэг тэр охин одоо мэдэрч байгаа байхгүй юу? Тийм биз дээ. А тэгээд 14 онд нэг удаа миний охин цалинга авлаа. Одоо $700 авлаа гэж. Анхныхан цалин шүү. Тэгэл анхныхаа цалингаараа шууд нөгөө нэг Walmart ороо дүүнерт усан бөмбөм авчихвал шууд аа би өөрийнхөө мөнгөөр авчихъя гэж карта уншуулаад. Тэгээ тэр хүн тэр охины хувьд бол амьдрал нэг том юм биш. Яа би охинд хамгийн түрүүнд заасан зүйл нь миний охин хэрв чи $700-ын цалин авч байгаа бол чи хамгийн түрүүнд 10-ийнхаа нэгийг эзэнт өргөх хэрэгтэй. Тэгээ гэрте авчраад би тэр тоолоод тэгээд $75 одоо ч нэг 750-ийн 1.1 чинь $75 болно шүү дээ. Тэгвэл манай охин яг нөгөө 3 ширхэг 20-д, 1 ширхэг 10-д, 1 ширхэг 5 төгөх гээд байгаа байхгүй. Тэгэхээр мисэн. Уу миний охин яг $80 өгчээ л дээ. $5 чи цуглаанд ингээд эзэнд илүү өглөө гээд шил илүү хөрөөг. Оо нэрэ тийм үгээ шууд $80 бол. Одоо манай охины 1.1 одоо дандаа тоологдож байгаа шүү дээ. 14-1 хүртэл шинэ гэсэн конверт одоо орж ирж байгаа. Яагаад би тэр охиноос тэр зүйлийг хийхийг хүсэж байна? Яагаад би тэр охиндээ тэр зүйлийг зааж байгаа? Яагаад гэвэл би өөрөө эхнэр итгээр 25 жилийн турш яг энэ амьдралаар яваад ямар
ямар их дүрэнд хэлсэн, ямар их дүүрэн тэр нэг үсэл бидний амьдралд урсаж ирдэг вэ гэдгийг амьдралаараа мэдэрсэн учраас тэр зүйлийг би одоо дараагийнхаа үе шилжүүлж штэ. Миний охин чи 10-ныхаа бүх нэг тэ одоо бүх ордынхаа 10-ыг нэг эзэн дэг. Бусдыг өрөө. А тэгмэл эзэн өгөөмөр хүнийг бурхан улам илүүх өрөөх бол. Тэ манай охин одоо байнга 10-ыхаа нэгийг өгч байгаа. Тэгэхээр Библийн одоо бид нар дүгж байгаа сэтгэл бол яг харамт сэтгэлийг амьдралдаа байлгадаг хүн юу хураагүй амьдралаас харамч байдлыг л хураа. Тэгэхээр хамгийн түрүү бид нар Библийн итгэж бид нарт хэрэгтэй нэг чухал зарчим болоод өгөөмөр сэтгэл хандлагыг бид нар амьдралдаа өрүүлж бий болох хэрэгтэй. Бидний амьдралд харамлах сэтгэл байх ёсгүй гэдгийг хэлж байна. За дараа нь бүгд нар хамтдаа унши 1 2 3 чанга уншаарай. Өгөх сэтгэл нь баяр хөөртэй сэтгэлээс гарах хэрэгтэй. Бүгдээрээ нэг удаа чанга унших гоё өгөөмөр байдаг хүмүүс бүгдээрээ гоё Библийн ишлэл уншихтай гоё өгөөмөр байл да амаа гоё том ангаалгаад 1 2 3 бай. 1 2 3 аа. Өгөх сэтгэл нь баяр хөөртэй сэтгэлээс гарах хэрэгтэй. Аа. Тэгэхээр Паул агш Коринфотын чуулганыханд энэ захиасыг хэлж штт. Хүн болгон зүрхэндээ шийтснээрэ харамгүйгээр а тэгээ хин нэгэн хүний адлагаар биш. Харин баяртайгаар өгөхтөн учир нь Бурхан баяртайгаар өгдөг хүнийг хайрладаг юма гэж. Тэгэхээр зүрх сэтгэлийн хандлага энд маш их чухал байгаа ч тийм. Нэг хүн би жишээлбэл нэг хүний төрсөн өдрөөр би $50 ч юм өгөхдөө тооцоо бодож өгдөг бол тэрийг өгөөд юу яах вэ? За энэ $50-ыг өгөх үү яах вэ? Энэ $50 арай ихдэг ч юм уу, арай багтах ч юм уу? $20 өгч ихлээр багтах гад байдаг, $50 өгөхөөр ихдэх гээд байдаг. Тэгэл энэ хүн $50-ын чи одоо дутхгүй юм шиг санагдаад 20 өгмөө юм шиг санагдаад тэгээд тэр дотор нэг 20 50 долларын хоёр 30 долларын дотор бүөн олон янзын нөгөө төрүүчийн 14 хоногийн өмнө манай богийн номсон төрүүчийн 7 хоногт манай тамир халах номсон нөгөө шийдвэр гаргадаг тий хідэн янзын шийдвэрийг амжилттай гаргадаг харин бид нар хин нэг үний ерөөхэй хүсэж байгаа бол бидний зүрх сэтгэлд харамлах сэтгэл ерөөсөө байж болохгүй а тэр сэтгэлээрээ бид нар өгөөмрөөр ерөөх А гэхдээ Библиэр хэлсэн шүү дээ. Харамгүйгээр. Тэгээ харамлахгүйгээр гэхдээ алдлаг босаар өгөөрөө. Хинч таныг өнөөдөр цуглаанд 10-ных нэгийг өгөхийг шаардаг. Өнөөдөр манай охин ажилла хийгээ, тэ дөнгөж 17 та охин 18 ч өрөөгүй шүү дээ. А тэгээд 10-ных нэгийг цуглаанд өгж байгаа нь манай цуглааны шаардлага байгаагүй шүү дээ. Манай Тамир ахлагч ирээ. За мөөжиг бас таны охин чи ажил хийж эхэлж байгаа гэсэн. За одоо 10-ных нэгийг нь авчраа. Надад хэлээгүй. Энэ бол сайн дураараа бид нар шийдэж байгаа. Эдгээр бол бидний сайн дурын шийдвэр. Үг хадгүй акт өгснөөр би илүү өрөгдөн гэв юм чинь. Яг тэгвэл бурхан баяртайгаар өгдөг хүнийг хамгийн ихээр харж явдаг. Хайрлаж явдаг. Уу хайрладаг гэдэг үг бурхан биднийг бүгдийг хайрж байгаа үнэн л дээ. Бүгдэнд нь бид нар хайртай учраас эзэн Есүс энд ихээр авчирсан үнэн. Акт Библиэд дээр үсэн бурхан баяртайгаар өгдөг хүнийг надтай хамт энэ бүгдээрээ. Баяртайгаар өгдөг хүнийг Бурхан илүү их нүгүүлсээр илүү их төр хэрцээтэй зүйлээр ерөөхийг хүсэж байна гэдэг нь илүү ойлгомжтой байгаа хэрэг. Тэгэхээр энэ хайрдаг гэдэг хүн аврахгүй одоо хайрын тухай биш. Харин эзний миний амьдрал дээр байдаг тэр хэрэгцээтэй бүх нүгүүлсийн тухай л ярьж байгаа гэсэн үг. Одоо бүгд нэг гурав дахь зүйлийг бүгд нэг харъя. Хамтаа уншъя. Тэгэхээр Паул агш түрүүн бид нар өнөөдөр уншсан. Бурхан бүх нүгүүлслийг танд бэлгэх чадтай. Тэгвэл та нар үргэлж бүх юмд бүрэн хангалуун байж альваа сайн үлд дилбэг байх болно. Тэгэхээр энэ бүх нүгүүлсэл гэдэг бол яг грек үгээрээ байх юм бол надтай хамт энэ үгдэр энэ бүх нүгүүлсэл гэдэг бол авралын нүгүүлслийн тухай биш байгаа байхгүй юу? Паул агшин хэрэгсэн грек үгний утга нь болохоор бүх нүгүүлсэл гэдэг нь бүх хэрэгцээтэй санхүүгэр гэсэн утгаар илэрхийлэгдэж байгаа. Тэгэхээр нэгсэндээ хэр бид нар бусдын ёроо амьдрах юм бол Бурхан таны хэрэгцээтэй бүх санхүүгийн нэгүслийг таанарын дээр бүр бэлгэх тийм чадлтай эзэн шүү. Тийм учраас яг уу тийм дөрөв санхүүгийн ёроолыг авсан хүн бид нар альва сайн зүйл хийхэд бид нар үргэлж бэлэн байх болно гэсэн. Тийм учраас өгөөмрөөр өгдөг хүнийг эзэн хэрэгцээтэй бүх зүйлээр нь хангах болно. Тийм учраас хэрэв бид нар бусдыг өрөх тэр зүрх сэтгэлийг бид нар өөрсдийн амьдралд үргэж тавьбол бид нар чуулганыхаа санхүүгийн
Тэгээ одоо хүчрэгчлтийг бид нар өөрсдийнхөө амьдралд үргэлж тавих юм болоо. Эзэн бидний амьдралд үргэлж тэр нэгүслийг байлах болно. За өнөөдрийн хичээлээс бид нар дөрвөн чухал зүйлийг тав хүндээ яриад өнөөдрийн товчхон номлыг дуусгая. Ер нь бодоод байхад Христэд итгэж хүн болгонд үг сэтгэл байдаг. Хүн болгонд үг сэтгэл байгаа. Ялангуяа монголчууд бол өгөөмөр хүмүүс ө тийм биз дээ. Бид нар бол өгөөмрөөрөө зочлонтойгоороо дэлхийд танигдсан уусан. Бид нар бол өгөөмөр тийм уламжлалаар ирсэн сайхан уламжлалтай ард түмэн шүү дээ. Тийм биз дээ. Бид нар танихгүй айл нүүгээ явж хахтал бид нар хамаг эдэнийхээ дэжиг байрж очиад сууж байдаг. Өнөөдөр Америк та нар аялаа явж хахт тэр Yellowstone ч юм уу хаан чинь гоё газар явж хахт танихгүй хүмүүс танд арайл ингээл хоолнд барай явжсэн түүх Америкт байна уу? Та өөр аль нэг газар оржиж нэг хоолны бар харна шүү дээ. Одоо бид нар 9 сарын дундур бид нар Индианод руу явна. Манай аав нар бүгд баяртай байна уу? Явах гэж байгаа аав нар. Тэгээ бүгд нар Индианодын бүр нутгийн бүр хөдөөний хөдөө Индианод төр очих гэж байгаа байхгүй тэнд. А тэгээ тэр Индианод монголчуудын соёлтой адилхан нь үгүй гэдэг бүгд харья. Тэд нар цайныхаа дээжийг бариад ирэх нь үгүй бүгд харья заяа. Хэрвээ дэх юм бол бүгд Индианодод хэлье. Манай соёл танаа соёлтой адилхан юм а гэдгийг бүгд тэгэд өгнө шээ заяа. Тэгэхээр хүн болгонд бид нар үг сэтгэл байгаа. Хүн болгонд. А гэтээ бид нар үнд бид нар зөв хандлага бидний амьдрал байх. Зөв хандлагаар бид нар хичээх. Хоёрдоорт нь бид нар бусдыг өрөөхөн тулд бусдын хэрэгцээг өргөж дотроо уншиж яв. Тэгээ тэр хүн ямар хэрэгцээ юм уу? Энэ хүн би яаж туслах уу? Тэ? Энэ хүн би ямар зүйлээр туслах уу? Монгол ардын нэг үгэд байдаг шүү дээ. Юу вэ? Тэнийн явхад тэмээгээр туслахнаас тэмдэж явхад тэмнэр туслая гэж байна шүү дээ. Ямар мундаг энэ библийн зарчимтай үг вэ? Тэ тэнийн явна гэдэг чинь яг бүх зүйл ингээл тэ одоо ингээл баян одоо юу гэдэг одоо тэнийн явж шүү дээ. Тэгээ юу гэдэг одоо бүгдээ Lexus унаа. Lexus унжаг бол тэнүүн явж гэнэ гэсэн үг шүү дээ. Боломж байна шүү дээ бид нарт. Тэгэл одоо өндөр цалинтай, ордогтой тэгж явж байгаад бид нар тэмээ өгөөд явах үү. А харин бидний амьд тэмдэж явах үеуд байна шүү дээ. Сандарч а тэр үед тэм шиг жоохон зүйлээр тусдагтал тэр хүнд маш их амьдралд нь юу болов. Тийм учраас найз нар бид нар ямар бусдын хэрэгцээг бүгдээ харж яваараа. Манай чуулганд ямар хэрэгцээ байна уу? Тэ бидэнд ямар хэрэгцээ байна уу? Хин нэг нь ямар хэрэгцээ байна уу? Гуравдугаарт нь өгөөмөр сэтгэл өөрөө эргээд бидэнд баяр хөөргийг бидний зүрхсэнд өөрийн ирэхгүйх авчирдаг. Надад хамт энэ бүгдээ хин нэг үний өрөөгөөд хин нэг үнд сайн сайхан зүйлийг өгснийхаа дараагаар харамсдаг хүн гэж юу гэсэн дэлхийдэр байхгүй шүү дээ. Харин ч тэрнээсээ бид нар маш их баяр хөөргийг авдаг. Би энэ хүний өрөөх чадвар надад өнөөдөр байна. За удахгүй бид нар манай цуглааны 15 жилийн ойгоор бид нар Монголд байгаа 3 нэг хүнд амьдралтай тэгсэн ирнэ их сургуульд орч чадахгүй хүүхдийн сургалтын төлбөрийг бид нар даахаар болсон. Энэ сайн зүйл үү? Та нар юу гэж бодож байна? Сайн зүйл. За тэгээ бид нар нэг залууг олсон. Тэр нь болохоор шарын голд амьдардаг нэгэн казак залуу. Баг настай байхдаа аав нь нас ороод өнчин болоод ээжтэйгээ тэгээд өөрийнх нь доор байгаа 5-6 дүүг тижээх гэж явсаар хагаад тэр залуу их сургуульд орох ямар ч боломжгүй. За тэгээд бид нар Монгол тэр хүнтэй тэр залуутай уулзаад яриад тэгээд ингээд Америкт байгаа Монгол цуглаан таныг их сургуульд орох юм бол сургалтын төлбөрийг ингээд бүрэн даанаа гэдэг ингээд хийсэн чинь тэр казак залуу утсан дээр үйлж байна. Ярьж чадаагүй үйлж байна. Бид нар нөгөө баярлаа гэж хэлэх гээд нөгөө одоо ярилцлага гэсэн чинь үйлж байгаа байхгүй. Тэгээд тэр хүүхдийн магадгүй сургалтын төлбөр нь жилийн 3 сая төгрөг. Тэ? Одоо манайхаар бол $1,000. Магадгүй энд сууж байгаа хүн болгоны амьдралд жил $1,000 гэдэг бол бид нар их санагдахгүй. Тийм биз дээ. Бид нар магадгүй 2 хоногт $1,000 олж байгаа шүү дээ. Магадгүй бид нар 4 хоногт $1,000 олж байгаа. Харин тэр хүүхдэд жилийн 365 өдрийн туршид $1,000 төлөөд сургууль төлнө гэдэг бол боломжгүй зүйл байна. Бид нар өнөөдөр ийм 3 хүүхдэд туслах гэж байна. Эхнийх нь бид нар олсон, дахиад 2-ыг бид нар олно. Тэгээ бид нар 4 жил тэр хүүхдүүдийн амьдралд бид нар хөрөнгө оруулна. Манай цуглааных бүгд нэг хамтдаа. Нэг хүн 20, нэг хүн 50, нэг хүн 60 бүгдээрээ цуглуулж байгаа тэр хүмүүс жилд нэг удаа шүү дээ. А тэгээд 4 жилийн дараа Монгол ямар эрдэмтэн, ямар инженер, ямар чухал хүн төрхийг бид нар мэдэхгүй шүү дээ. Магадгүй бидний хөрөнгө оруулсан тэр залуу ирээдүйд ерөнхий сайд болох юм бол хамгийн дөрөв хэн очиж гар барих уу?
Магадгүй хин нөө хэвээ ерхий сайдаа таныг ингээд сургуульд орохгүй байхад нь хэвээ манай цугнаа ингээд туслах хөрөнгө туслах тийм хөдөлгөөн өрнөд тэрийг нь би санаачсан байхгүй гэж явах хүмүүс магадгүй олон гарах ч юм лөө. Тэгэхээр бид нар яаж гэнэ үү? Өгөөмөр сэтгэл эргээд бидний амьдралд маш их баяр хөөрөлийг авчирдаг. Энэ бол эзний бидэнд өгсөн тэр их том нэгүсэл. За тэгээд Библиэр юу гэж хэлсэн гэхээр та тарсан өрөө үрээ нэгэн өдөр заавал хураах бол. Юу гэсэн үг вэ? Хин нэгэн хүний өрөөсөн бол тэр өрөөл хизээч хоосон явахгүй гэсэн. Заавал таны амьдрал шагнал болж эргэж ирнэ. Хин нэгэн хүнд бид нар сайн зүйлээр тусч чадсан бол тэр зүйл хизээ нэгэн цагт магадгүй 5 жилийн дараа 10 жилийн дараа магадгүй 20 жилийн дараа магадгүй таны үр хөвгдүүдийн амьдралд сайн зүйлээр эргэж заавал шагнагт болно. Яг л эзэн бидэнд намсан. Өгөөмөр сэтгэлтэй хүнийг эзэн үргэлж нэгүсхийг хүсдэг юм а гэсэн. За ингээд өнөөдрийнхэн сургаалыг бүгд нэг хамтаа дуусгая. Тэгээд 2-р конфийн 9-р бүлгийн 8-р эшлэгийг тав хүн бас те гэрте байхдаа гоо чэйжлэрээ те дахин дахин уншаараа энэ болгоныг уншихдаа өнөөдрийн заасан зүйлүүдэд бас дахиж дурсан санж бодороо өгөөмөр сэтгэлээр бас дүүрэн амьдраасаа хэмээн хүсэж байна. Тэгээд бүгд нэг хамтаа залбирцгаая. Эзэн минь танд баярлалаа. Өнөөдрийн энэ сайхан цагийг бас танд өргөж байна. Тэгээ та өнөөдөр бидний амьдралд олон зүйлийг өгсөн. Тэрний хамгийн агуу зүйл нь та бидний гим нүгэлтэй амьдралыг уучлахын тулд эзэн Есүс Христийг бидний амьдралд өгсөн танд баярлалаа. Эзэн минь ээ тэгээ таны хайр, ивэл, нэгүслийг бид нар дүүрэн мэдсэн бид нар бас бусдын амьдралд өрөөл болохын тулд бидний зүрх сэтгэлийг та өгөөмөр өглөгч бусдыг өрөөдөг сэтгэлээр та өөрчилж өгөөрэй. Эзэн Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен.